Та нар бичлэгэндээ тавтай морил. За, өнөөдөр би өчигдөр лөө хэзээ авлаа юмсгүй шаасан. Тэгээ харна. Аа, харна хана. Ширээн дээр. Харина хичрээ. Ардаа энэ хоёр тийм үгүй юу, хамт явж байгаа юм дээ. Би саяхан түр хичээлээс ирсэн. За. Хэрэв 10-аас дээш хичээл ашигласан бол механик гэмтэл гарах, хүчин чадал муудах зэрэг шалтгаанаар Дараа нь энийг би угаачихна за юу, хоёуланг нь угаана. За, тэгээд ингэж гоё наах хэрэгтэй. Гэхдээ заавал зэрэгцүүлэхгүй бол болдоггүй маа. Би бол дандаа л зэрэгцүүлсээр. Би энийг хэзээ авлаа, нэг саяхан авсан байгаа. Араабын хаан Арслан Симбагийн аавыг хамгийн сүүлд уулын дундаас олж харснаас хойш олон жил өнгөрчээ. Walt Disney студийн хувьд дүрүүдийн үнэр түүхийг ухаж гаргахдаа зөөлрүүлсэн. Энэ удаад гэвэл Муфасагийн нээлж ирсэн байна. Ва энэ аймар тийм. Тэгвэл түүний За. түүх бараг үнсгэжийн түүхтэй адилхан байна. Тэрээр бяцхан нэгэн байхдаа гэрлээсээ төвч туйлдаж ядарч байхдаа тата нэртэй сорвиг үнэтэй таарч бараг л амьдралын хөшлөө босгох шахна. Тата бол ирээдүйн сорвиг юм. Гэхдээ удмаар заавал хаан болох ёстой. Энгийн амьдралаас хаан болсон Муфаса мандах болоод малчны хотноос сансар тэссэн авч байна. Гэхдээ Дараа таарах хаан ширээг нь Энэ харих юм бол би юм хэвтэй байх юм юм шиг лээ. Вау. Муфасагийн Тийм гоо чимэглэлтэй байсан байхгүй ийм энэ тэртэй тэгсэн чинь угаасан байхгүй. Тэгсэн чинь муухай болсон байхгүй. Тэгээд ингээд байгаа. За, энийг одоо энд наа. Юм ч үү. Оо, энэ ра. Йоо. Яа. Манай энд нэг ийм зай байгаа байхгүй юу? Энэ зайн дотор унчих юм бол дахиад муухай болох. Халдлага байдаг юм уу? Зөндөө байсан ба. Хүү. Би уурлаа. А, би хүрэж байгаа гэдэг шүү. Очлон ертөнц даяар ай чухам хаяг. Бүхий л амьд болон амиа алдагсад дээр сүүлийн Үгүй ганц. Манай албах дээр юу вэ? Би чамтай надтай Би нэг байгаа 1500 хүмүүсийн сэтгэл хөдлөлөөр хооллодог хүмүүс. Бидний байхгүй юу? Бидний Жу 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 Шам Дүүдээ чинь хамт амьдрах. жу. Цогтой тайлаад өгсөн. Мөрдөгчөөд мөнийг авах. Үй, миний гар. Матар болоо хөвөрчихсөн байсан. Сайн харин. Ойр жилийн хотод хүн амьтны төөрөлдөө ихээр үзэгдэх болсон. Ганц онцтой. Тэгээ та бүхэндээ одоо тэрбээр хөрөнгө оруулалт орохын талаар шинэ талын мэдээлэл татвартай Гэртээ дотор ийм бодолтой. А тэрбээр 24 7 шоу маань өмнө нь түрүү жил болохоор Тайландд болж байсан. Тэгээ энэ жил бол Бали арлаар болж байгаа. Тэгээд зураг авалт нь бол алиар аваад ингээд дууслаа. Тэгээд дууссан. Тэгээд хүмүүс болохоор яг одоо ингээд live явж байгаа юм. Тэрийг харахаар чинь энэ бол нэлээд аваад дууссан болохоор ирж тавих боломжгүй. Тэгээд Бали Хоол бас амттай хийдэг шүү дээ. Өөрөө таагаа. Хурдацтай таарч. Өө, авраа бэги. Ингээд төл удалгүй Европт Ясаа. Ийм байдал байх юм. Аа, та хамгийн тийм Шинэ зураг. харамсалтай зүйлийн талаар л ярьж байна л да. Уг нь бол бид нар их сайн нарийн хяналттай. Нэг саванд За шилэн тод нээлттэй байхыг эрмэлздэг хамт олон. Энэ хамт олон бүгдээрээ одоо тийм хэл Манай гадаад дандаа тэр жоохон хүүхдүүд байсан юм уу? Тий. Тэр чинь одоо мөрөөрөө ажиллаа хийгээд Том хүмүүс байгаагүй багш л байсан шүү. Том хүмүүс. Хүмүүсүүд бас зөндөө байгаа шүү. Тоглолтод дандаа жоохон хүүхдүүд байсан юм уу? Тийм ээ. Ер нь надаас нэг дөрөвдүгээр анги, тавдугаар ангийн хүүхдүүд л. Дотоод хяналт үйл ажиллагаа ил асуудал юм. Одоо хэдий чинээ ил тод байна, төдий чинээ л олон одоо ингээд хяналттай байх болно. За одоо жишээ нь миний ард хэн гэдэг айлын ачаа байна. Миний ард хэн гэдэг айлын ачаа байна. За энэ бүхэн Өнөөдөр би ингэж хүлцэж авсан. Тэгээд залуу. Нээлттэй өөрсдөө харна. Миний урд хэн гэдэг айлын ачаа байна. Миний ард хэн гэдэг айлын ачаа байна. Би хэддүгээрт гарах вэ гэдэг чинь ил тод болчихоод байна. Шилэн болчихоод байна. Нээлттэй. Ачаа хэлгээгч нар өөрсдөө ороод харж болно. Тийм болчихоод. А Чи надад нэг түр нэг миний урд одоо жишээ нэг хоёр айл гараад ирэх юм бол тэр гомдлыг шууд газар дээр нь гаргаж болно. Асуудлыг шууд шийдвэрлэнэ. Тийм шуурхай баг удирдлага тэнд ажиллацгааж байна. Оочир байрна гэдэг ойлголт байхгүй. Дайрж байгаа тохиолдолд тэр төмөр замаас л болоо. Одоо жишээ нь хил айлын бүрдүүлэлт ч байдаг юм уу? Ачаа хүлээн авагч талын өөрөөр байдал ч гэдэг юм уу? Иймэрхүү асуудлаас бас болж. Тэр нь өөрөөр одоо ачааны эзэн хүн заавал урьдчилж мэдэгддэг. Магадгүй дээрээс одоо том бараг албан тушаалтан эсвэл томоохон бизнесмен одоо Дуусч байгаа. төлөөд одоо оочрын урдуур дайрах боломж байгаа юу? Би чинь маань энэ байгаа байхгүй юу ингээд нэг түүхний Тэгэхээр яагаад одоо тэр ливер одоо ингэхгүй. Хаанаас гарч ирсэн мөнгө гэдэг чинь бас одоо Тэрэн дээр манайхан бас дотоод шалгалтаа явуулаад бид нарт тэр тухайн үед хариу өгч ирсэн. Энэ бол Улаанбаатар түмэн замын өөрийн боловсруулсан орлого биш байна гэж. Мэргэжлийн танд хэлсэн та баярлалаа. Тийм.